Та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид Two Knights Attack Krakon үзнэ. E4, C6, мөр, C3, D5, мөр, F3. Эндээс айл маань D4 эсвэл D-сэддгийн E4 эсвэл тэмээгээ G4 гэдэг. G4. За, G4 гэхгүй D4 гэж нэгвэл манай мад E2, C5, манай хүү C3 ийшээ 2-ын хүчээр таталж байна. 3-ын хүч айл 2-ын хүчээр хамгаалж байна. D3 манай мад руу тавтлаа. Манай мад дахиад тавталж байна. 2-ын хүчээр айл дахиад 2-ын хүчээр C4 гэж хамгааллаа. Biz A4 шаг тэмээд D7 манай C4 идээд одоо ийшээ манай 3-ын хүчээр тавталж байна. Айл E6 хамгаалж чадахгүй ч E6 гэж нөхтөн манай D3-ыг идэн тэгэхэд айл ирээд ингээд 2 бодоод алчаа. За тийм учраас айл дээс идэх E4-ийг идэх гэж бодож байна. Тэгэхэд манай мороо E4-ийг идэн тэгэхэд айл D7 эсвэл тэмээ F5. Тэмээ F5 гэхэд манай мор G3 тэмээдээ тавталж байна. Тэмээ G6 хэрвээ тэмээ G6 гэж авахгүй G4 гэж авал манай тэмээ C4 мор F6 тэмээ F7 гэдэг нь 80 F7 гэдэг нь манай мороо Ац 80 E7 манай тэмээ гэдэг. Тэгэхэд айл сэлгээ алчаа. Тэгээ манайд илүү ашигтай. За тийм учраас айл тэмээ F5 гэхэд манай G3 тэгтэн тэмээ G6. G6 гэхэд манай H4 H6 H6 гэхгүй шууд H5 гэвэл манай мороо E5. За E5 гэхэд biz D6 мор G6 гэтлээ. Biz G6 гэтлээ. Манай тэмээ E2. Мороо энэ хүүгээ хамгааллаа. D4 мор B's D7 манай тэмээ G5. E6 манай тэмээ D3. За biz маань ингэ баригдаж байна. Тийм учраас айл H6 гэж нөөсөн. Энэ маань H6 тэмээ татахын тулд манай мороо E5 H7 biz H5 G6 C4 тэмээ хэрв эндээс бид нар G-с иддэг H5 гэвэл тэмээ F7 мат. Тийм учраас E6 манай biz E2 тэгэхэд мор F6 гэвэл манай мор F7 гэдэг нь 80 F7 гэдэг нь biz E6 шаг 80 G7 мат. За тийм учраас айл эндээс biz E2 гэхэд тэмээ E7 гэж гарсан. Тэмээ E7 гэхдээ манай мор F7 гэтлээ. 80 F7 гэтлээ. Biz E6 гэдэг шаг хэрэг ийш авал манай нэг нүлийн матад матлана. За 80 E8 мор E4 biz D7. Манай biz E5-аар тэр тавталж байна. Мор F6 мор F6 гэдэг шаг энэ хац.
За тийм учраас айл эснээс айл мэдсэн учраас морой D7 гэж оруулсан. Тэгэхэд манайх тэмээ C4. Тэмээ C4 гэхгүй E2 гэж нөөвөл айл G-с F-сагаа гэж нөөвмаа. Тэгвэл манайх D6 мат. Тийм учраас айл тэмээ манайх ирээдүйд энэ бол айл нэг хууртад байхгүй. Харин тэмээ C4 гэхэд морь G-с F6. Тэгэхэд манай морь E-с G5. За энэ маань F7 руу тавталж байна. Тэгэхэд айл E6 bis E2 тэмээ E7. Хэрв тэмээ E7 гэхгүй морь B6 гэж нөөвөл манай морь E5 хамтын хүчээр ийшээ тавталж байна. Манай морь тэмээг айл морь идлээ. Бисээс дүүрлээ. Манайх bis D5. Манайх bis D5 идлээ. Айл E-с тэтгэн D5. Манайх морь E7 F7 гэтлээ. Тэг тавталж байна. Тэг G8 манай ноён сэлгэлээ H6. Хэрэг H6 гэхэд манайх тэг G1 шаг тэмээ E7. Тэмээ E7 гэхэд манайх морь D6 шаг. Ингээ одоо энэ тэмээг ичиж энэ морь согтоож байна манайх. За тэгэхэд ноён D7 манайх E-гэдгээ идлээ. Айл тэгээ идлээ. Манайх морь согтоолголоо. За тэгээд манай ноён маань сэлгээтэй байна. Айлын ноён газар байна. За хэрв E7. За E7 гэхэд манайх морь F7 гэдэг нь ац. Тэгэхэд ноён F7 гэдэг нь bis D6 шаг энэ хоёулаа очлохгүй удаас цоглоод матлуулах чи G6 гэхэд манайх bis F7 шаг хэдүү ноён H6 орол манайх D3 шаг G5 тэмээ G5 гэдэг мат. Тийм учраас эндээс ноён F5 F5-ыг цогтоод манайх тэмээрээ E6 шаг. Тэгэхэд ноён F4 тэгэхэд манайх D3 мат. За ерөнхийдөө ийм багч айл G4 гэж нөсөн. Тэгэхэд манайх H3 тэмээ хөөжин тэмээ H5 E-с тэтгэн D5 C-с тэтгэн D5 тэмээ B5 шаг мэдээж морь C6 шамгаална G4 тэмээ G6 H4 H6 морь E5 аягийн хүчээр ийшээ тавталж байна. Тэг C8 хамгааллаа. Манайх bis F3 ийшээ тавталж байна. За E6 H5. За ерөөд тэмээний хувьд бол ийшээ боовлмаад ерөөд ингээд тэмээ бол ингээд байрлуулад идэвхнэ. За манай хичээлийг үзсэн баярлалаа. За хичээлд уулзлаа баяртай.